ямар залхуутай байна. Өнөөдөр хайрын ямар нэг арга хайна. Бүгд босоо шүүгээ нээлээ, хоёр хүүхэд идэх юм гээ мөнгө тодоо дүүслээ. Юу ч барахгүй, одоо яахан мөнгө олох хэрэгтэй. Шугамд явахад бэрэгтэй, надад байгаа энэ л газар ногоо микр. Хэмштэй, энэ л миний найдлаг, цагдаа миний дайрлаг. Тэгсэнд гэсэн яанд гин дэргээ асгаа гарандаа. Энэ л өдрийг явсаар байгаад барандаа. Гэжэл боцоор би гэрээсэн гарлаа. Нисэг сонсогдон, нисэг сонсогдон, нисэг гэж нэлээ дутан хашгарлаа. Нэг л хүн суулаа, данштай дараагийн модал дээр байгаа байлгүй. Энэ суудал дээр хэдэн хүн суугаад байлгүй. Яви за за хаага хаада цаашаа яви да. Гэтэл коо басан хоор тэрийн карта олон хүмүүс автан сэргээ сүм начаад яви да. Яви да хаза нэмээрэ хутан химээрэ тавхаарай. Замын их муурн цагур, замын цагта куурн цаул хаза кишгээ тавхинда хар ногоон. Миний микр хой миний их ногоон өнгөтэй хөрхий цагта шорон өнгөтэй цонхоо нэгэ салхинда цоо шинхий. Миний микр замын цагта намайг турхан за тэгээ түүнээс оргон хааж хүрдэг. Миний микр хар хорон хар хорон шумын автобус намайг шахан шуудл би дайраад гарн хааж хүрдэг. Миний микр ханиметра ханиметра за тэгэр миний хийдэг ажил нийтийн үнэ түүн дундаа энүүгэр тэрүүгэр сөөлж явдаг жилийн дөрвөн өдрөд бид устын хүлийг дүүрсэн сүүрсэн хинч байсан хамаагүй ядаг тайхан мөнгө төлөөд явжал байвал замгүй газрыг замтай болгон бустын мөнэн боломжуулалхан замын цагта түүнийг мөрөөл тэдэн бас хуулаа буураар дахин аргирээ тичгэж яваа энгийн ар арбүрхэн дөрчил гаргалаа. Яг тийм намайг бүү торгооч эхэж ингэж алдахгүй гинж хэлээ нэлээд гуйж гучил байна цаашаа явла ингээд адгаа ардаа гарсан хүн чинь үнсэн ажилда гарандаа мачинда нэг бишээ нэлээд олон хүн олон гэж гойролцоор бүтэн болгон дээр ойрцоор монгчууд хоорондоо эвгүй атлаа микрон чигдэн суугаараа эвтэй байдгий яна микрон суухын өмн том нутай байдгий яна. Замын их нуурн цагур, замын цагта куурн цаул хаца кишгээ тавхинда хар ногоон. Миний микр хой миний их ногоон өнгөтэй хөрхий цагта шорон өнгөтэй цонхоо нэгэ салхинда цоо шинхий. Миний микр замын цагта намайг торхон за тэгээ түүнээс оргон хааж хүрдэг. Миний микр хар хорон хар хорон шумын автобус намайг шахан шуудл би дайраад гарн хааж хүрдэг. Миний микр ханиметра ханиметра нуусанда ачу яху ачла явла цагда гадарла хевтэ барла эцлэрэ замын голоор алхсан цагаан бүстэй бүдүүн цагта наадтал ир барда түүний нүдийн карта. Миний микер 5000 төгрөг болж харагданда барагданда на оргуулын хуц чин тэгэ торголдоо нэг л өдөрт нэг л удаа биз явла бай бай хүмүүсээ миний хийдэг ажил хан дүктөр хар багсаар сар байгаад хоол гэж пар дүктөр эцэг ихсэ төрөхдөө ийм л ажил хийнэ гэж төрөгөө байтаа одоо ята эрэнтэ барта жамта зомдо хорвадар би мөнгө цагаан нүттудаан гэдэг хатуу хүдэр хитэн хатар төгрөгөө гэж ажилсаар цаг хугацаа өнгөрн намайг сайжилсаар баг болчр гин наса ордон байт өнгөрүүлсэн амьдрал намайг өнгөрсөн. Замын их нуурн цагур, замын цагта куурн цаул хацаа кишгээ тавхинда хар ногоон. Миний микр хой миний их ногоон өнгөтэй хөрхий цагта шорон өнгөтэй цонхоо нэгэ салхинда цоо шинхий. Миний микр замын цагта намайг турхан за тэгээ түүнээс оргон хааж хүрдэг. Миний микр хар хорон хар хорон шугамын автобус намайг шахан шуудл би дайраад гарн хааж хүрдэг. Миний микр ханиметра ханиметра мун нэртэй лутастэй Микрон бидрийг амдэрдийн өдөр тутмын хэрэглээ. Тийм ээ, баяж бай, ядуж бай, хийж бай. Микрон суухал болноо, суухал болноо. Хурдан шуурхай хулгай микрон үүсгэсэн тань баярлаа. Баярлаа.